нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олны анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэтгүүд. Бид чухал үйл явдлын эзнийг таньдагч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Бидний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхний хар хайрцаг нэвтрүүлгээс хар хайрцаг. Орой минь үзэгчтэй. Хар хайрцаг нэвтрүүлгийн ээлжид дугаар эхлэх гэж байна. Манай өнөөдрийн дугаарт Монгол улсын ерөнхийлөгч Цахагийн Элбэгдорж зочноор оролцсон. Бид түүнтэй шилэн дансны хуулийн биелэлт, Асаймын дээд түвшний уулзалтын бэлтгэл, Улсын хурлын намрын чуулган болон өршөөлийн хуулийн иргэн тойрон дэх асуудлуудын талаар илэн далангүй ярилцах гэж байна. Ингээд Монгол улсын ерөнхийлөгч Цахагийн Элбэгдорчтой ярилцах нэвтрүүлгийг үзэгч та бүхэн хүлээн авч үзнэ үү. За, сайн байна уу та? За, сайн байна уу. За. Тэгэхээр Монгол телевиз манд байгуулагдаад 6 жил болсон. Та өөрөө ерөнхийлөгчийн ажлыг хийгээд бас 6 жил болсон байна. Тэгээ энэ хугацаанд бол бид нэр бас чамгүй их урилга танай офисер бол явуулсан. Харин өнөөдөр манай хар хайрцаг нэвтрүүлгийн урилгыг хүлээж аваад манай телевизэд анх удаагаа ингэж зочилж ирж байгаа. Тэг баярлалаа. За. Тэгээд та өнөөдөр их завгүй байсан ба хоёлаа сайхан бас жоохон ярилцчихлаа тийм ээ. Богдхан хайрхны маань тахлах болсон. Тэг энэнийс ихсээ бид нар дээгүүр нэстэг дэрэг нэсэл бас цас орхын хажуугаар яалаа та тахлах татсан. Даар буу өнөөдөр. А ер нь хөтөн байсан шүү. Хөтөн байсан. А за. А тэгэхээр нэстэг дэрэгээр явчихаар бол гайгүй. Орхо алхаж гарсан шүү дээ. Би бол энэ уулын оройд гарах чи юу нэстэг дэрэг. А өөр алхаж одоо протоколч бол таныг алхуулахгүй байх хэрэгтэй шүү. Гэхдээ ер нь алхсан дээр би бол энэ цэцэг үндөө алхдаг хаая. А за. Тэгээ өнөөдөр ч гэсэн алхаж гараал эргээл алхаад буугаад ирсэн. Тэгээ тэр хооронд бас нэг юм бодож илээ. Ер нь энэ богд хаан уулын ойролцоо амьдэрдэг манай нийслэлийн төв аймгийнхан жилдээ нэг удаач болов цэцэгүн дээр гардаг байгаасаа гэж нэг хүмүүс нэг зориг байдаг шүү дээ. Нэг удаа тэнд очиж үзэх ёстой, нэг удаа гарах ёстой гэж. Бүр одоо алхах дургүй улсууд бол амьдралдаа нэг удаа гарвал их зүгээр шүү дээ. Улаанбаатар ч сая гаруй хүнтэй юм чинь гэж би өнөөдөр тэгж алхаж явж байхдаа бодож илээ. Тэгэхээр ер нь төрийн тэргүүн одоо уул хайрхна тахих ёслол ерөнхийдөө ямар ач холбогдолтой байдгийг, ямар утга учиртай байдгийг юм бэ? Яг энэ бол бидний өмнөх үеэс бидний өвөг дээдс тахиж ирсэн. Тэгээ Монгол улсад нэг 10 төрлийн тахлах тавуул байдаг. Тэгээд 2 уулыг жил бүхэн тахдаг. Тэгэхээр 5 жилд нэг удаа л тахлаг болж байгаа. Богд хаан уулж адилхан 5 жилд нэг удаа тахдаг. Түүнээс жил бүхэн тахиад байдаг юм байхгүй. Уул усаа тахих гэснээс ер нь саяхан та байсан уу? Саяхан манай хот тавцаа бас газар хөдөлсөн. 4.4 баалын хүчтэй газар хөдөлсөн. Яг азар бол их том хохирол бол учраагүй. Тэгвэл яг нэг санаанд орж исэн юм нь юу гэхээр хэрвээ энэс том газар хөдлөлт болсон бол манай улс ер нь хэр хэмжээнд бэлтгэгдсэн байдгийн болоо. Энд дээр та төрийн тэргүүний хувьд ямар мэдээлэлтэй байдаг вэ? Уулын тахлах гэснээс дахиад нэг зүйл нэмэ хэлчихье гэж бодож байна. Ер нь тахлагын тухай хүмүүс сонирхож ямар учиртай байдгийн бол гэж хэвэл би нэг Facebook, Twitter их ашигладаг. Тэгээ хүмүүс ороод үзчих болно. Одоо бурхан алдаа уулан дээр очиж миний хэлсэн үг байгаа. Ямар учир утгатай юм бэ те? Өнөөдөр богд хаан ууланд бас одоо тахихтаа нийт ард түмэндээ хандаж, уулангаадаа хандаж бас хэлсэн үг байгаа. Түүнийг ороод үзчих юм бол ер нь хүмүүс бол их тийм ойлголт авна гэж бодож байгаа. Газар хөдлөлтийн асуудал. Тэгээ яг ер нь ойрын жилүүдэд Улаанбаатарын ойролцоо хамгийн хүчтэй хөдөлсөн газар хөдлөлт сая одоо боллоо шүү дээ. Тэгэхээр энэ асуудалд бүгдээрээ анхаарах гэдээ маргааш улсын их хурал дээр би 17 цагаас энэ газар хөдлөлттэй холбоотой асуудлаар ер нь мэдээлэл хий гэж бодож байгаа. Тэгээ манай энэ газар хөдлөлтийг судалдаг шинжилх ухааны хариуцсан юм улсууд байна. Ер нь газар хөдлөлт гэж юу юм, Улаанбаатарын ойролцоо юу болоод байгаа юм? А нөгөө талаас нь онцгой байдлын газар гэж байгаа. Одоо газар хөдлөл яах вэ? Хөдлөхийн өмнө ямар дохоох вэ? Хүн ард ирэгэд айл өрх мань яах вэ гэдэг. Би хувьд энэ асуудалд маш их санаа зовдөг. Тийм учраас 2010 онд үндэсний аюулгүй байдлын зөвлөлдөөр анх сонссон. Тэгээ жил бүхэн сонсоод явдаг. Тэгэхээр хэдэн дарга нар сонсоод явхаар энэ бол хангалттай биш байна. Тэгэхээр их хурлын гишүүд мэн сонсоосоо, төвгээр дамжуулаад ард ирэгэд мэн сонсоосоо. Энэ газар хөдлөн гэдэг чинь аюултай шүү дээ. Өндөр баалаар хөдлөх юм бол тэгээд маш их том удаагаар цохирол учрах магадлалтай. Бид нар бол мэдээж гай зовлон холуур байгаасаа л гэж залбирч байгаа. А гэхдээ асуудал гарвал яах вэ? Байгуулга яах вэ? Хөв хүн яах вэ гэдэг үнэхээр анхаарах хэрэгтэй асуудал. Маргааш 17 цагаас их хурлын дарга та ярьсан байгаа.
цаг олдоод энэ асуудлаар бүр их хурлын чуулган дээр мэдээлэл хийж гишүүд бас санал бодлоо хэлж гишүүд бас асууж ингэж ярилцах боломж гарах байх. Ард иргэд тэндээс их санаа аваасаа л гэж бодож байна. Тэгэхээр манай телевизийн хувьд бол шилэн дансны сэдвийг бас үлийн 2-7 хоног янз бүрийн нэвтрүүлгээр судлаач суралцагчнараа бас их ерөнхийдөө хүн бич төнхөж үзлээ л дээ. Тэгэд ингэж үзэхэр бол халуун энэний тайлчгүй те өнөөдөр ч гэсэн ярилцлага байх хэвээр та дургацхгүй те гадаа салхинд байх хаалгацсан нүүр халаад энэ студид бас халаад зангиагүй өөрөө зангиагүй байгаа чи ингэж ер нь явчих. За надад ч дүгүйл одоо миний сандрахч баг арай гайгүй амар юм байна тийм ээ. За тэгэхээр бид түрүүн танаас асуужлаа шилэн дансны асуудлыг манай телевиз бол нэлээд хэд хоног хөндлөө л дөө. Тэгээ энэ бол мэдээж таныг танаа офсоос танаа ерхлэгчийн тамгын газар уу танаас сайн очсон хувь. Тэгэхээр их олонний таашаалыг хүлээж байгаа сайн хувь гэж бодож байгаа. Тэгэхдээ сайн хажуугаар мэдээ саар юм байна. Хөтлөхгүй байгаа усуд болвол ямар ч баг хариуцлага хүлээхгүй юм шиг. Тэгэхээр та энийг санаачилсан хүний хувьд бол энэ шилэн дансны хуулийн биелэлт тэрг мөрдөхгүй байгаа хүмүүс нэг хандаж нэг юм байлээч. Ер нь шилэн дансны хууль албан тушаалтанд нуудад зориулсан хууль ихээсээ ард түмэнд өгж байгаа бол эрх боломж юм шүү дээ тийм. Үүнхээр танаа телевиз анхаарч байгаа, олон нийтийн байгууллага анхаарч байгаа. Энэ дээр одоо хойноос нь хөөцөлдөж үг хэлж одоо энэ хөтлөхгүй байна, хариуцлага тооцооч гэж хэлж байгаа. Тэр иргэн бүхэн бол асар их хувийн нэмэр оруулж байгаа. Эннийг төр засаг нь сонсох ёстой. Би бас ерөнхий сайдд хэлжсэн. За нэг 3 аймгийн засаг дарахтаа ингээд хариуцлага тооцохор боллоо. 3 яамны төрийн нарийн бичгийн дарахтаа хариуцлага тооцохор боллоо. Эхний алхам нь цалингийн хасна гэдээ ингээд ярьжсэн. А би хувьдээ ер нь цаашаага ажлаас нь алхах ёстой гэж боддог. Би анх их хурлд энэ хуулийг оруулж байхдаа хэлжсэн. Энэ шилэн дансны хууль хэрэгжээ жил болсны дараагаар хөтлөөгүй тийм ээ шилэн дансны хуулийг зөрчсөн нэг 2-3 аймгийн засаг дарга. Нэг засгийн газрын гишүүний төвшөнд бас нэг 2-3 хүн ч юм уу. Тэгээд тэр агентлаг тамгын газрын төвшөнд төрд дахиад нэг 5-10 хүн ажлаасаа солигдож явах юм болов уу те. Хариуцлага хүлээж явах юм бол би энэ хууль хэрэгжиж гэнэ гэж хэлнэ. А ингэхгүй байх юм бол энэ хэрэгжихгүй байгаамаа гэж. А гэхдээ инглээгээд бид нар хоошоо сууж болохгүй, ард иргэд одоо мохож болохгүй л гэж хэлмээр байна. Ер нь бол шахах хэрэгтэй. Энэ албан тушаалтнуудыг мэдэртэл нь ёстой халуун өргөтлөл нь шахах хэрэгтэй. Тэр арга хэмжээг автлан шахах шээ. Үүр шилэн донс бол одоо ил тод байдлыг бол нэгэн одоо бий болохоор хичээж байгаа. Үүр ямар хуйлууд байж болох вэ? Цаашдаа энэ үнтэй холбогдлоо. Яг нь ер нь хүмүүс бол энэ улс төрчдийн янз бүрийн яриаг нэг сонирхдгүй шээ. Одоо залхаж байна. А хамгийн гол нь тэдний мөнгийг тэд нар яаж зарж ийнвэ гэдэг чил чухал байхгүй. Тийм учраас энэ дээрээ л анхаараач ээ. Энэ төр засгийн мөнгө гэж байхгүй, засгийн газрын мөнгө гэж байхгүй, их хурлын мөнгө гэж байхгүй, нар төмний мөнгө байхгүй, татвар төлсөн хүмүүсийн мөнгө шүүд. Тэгэхээр энэ дээрээ анхаарах эрхийн л өгч байгаа. А энэ дээр нэмээд одоо миний шаардж байгаа хууль бол их хурлаас шаардж байгаа энэ чуулгаар батал гэж шаардж байгаа хууль бол нөгөө сонгогдсон бөгөөд томилогдсон албан тушаалтнуудын хариуцлага тооцох асуудал. Ер нь бид нар арчилсан нийгэм рүү ороод явж гээд хэрвээ хариуцлага байхгүй бол энэ нийгэм ч өөр утгагүй нийгэм. Ерөөсөө ер нь би боддог ямар ч нийгэм тэнд хариуцлага тооцохгүй л бол утгагүй. Хариуцлагыг хинтэгээ тооцох хэрэгтэй байг гэвэл тэр дарга нартайгаа удирдлагтайгаа тооцдог байх хэрэгтэй. Дарга нар нь л эхэлж хуулиа биелүүлэх хэрэгтэй шүү дээ. А тэхийн тулд хууль нь байх хэрэгтэй. Тэгээ ерөнхийлөгчөөсөө эхлээд алдаа дутагдал гаргах юм бол ёс зүйн ямар хариуцлага хүлээх, улс төрийн ямар хариуцлага хүлээх, огцрох хүртэл ямар хариуцлага хүлээх, сонгогчид ямар эрхтэй байх, яаж эргүүлж татаж болох юм. Энэ бүх одоо зүйлүүдийг би өнөөдрийн байж болох төвшөнд нь оруулаад улсын их хурлд өргөн барьсан. Одоо бүгдээрээ энэ хуулийг шаардах хэрэгтэй. Энэ хариуцлагын хуулийг л гаргаулах хэрэгтэй. Өнөөдөр болохоор 10 сарын 7. Тэгэхээр саяхан 5 хоногийн өмнө бол 10 сарын 2 гэж өдөр болсон. За энэ өдөр бол мэдээж манай улс төрийн мэдээ том зэтгэлтэнд таны найз нэг намын журмын нөхөр зориг агсны болвол харамсалтайгаар одоо ингэж амиа алдсан хар өдөр. Тэгэхээр одоо та бол арчилсан ерөнхийлөгч. Арчилсан нам засаг гарч байгаа. Ийм үед энэ хэрэг яагаад илэрхгүй байна? Тэгээд энэ хэргийг ашиглаад сонгуулаар их хурлын гишүүн болсон хүмүүс байдаг. Сонгуул гарахаар зүгээр сөхөө тавьчихдаг хүмүүс байдаг. Алхэр илрүүлэх тал дээр та санаа зовдгоо. Энэ тал дээр юу хийдэг вэ? Санаа зовлгоо яах вэ? Хамгийн их санаа зовдөг хүн гэж би өөрийгөө боддог. Тэгэд энэ хэргийн одоо явц үйл ажиллагаа ерөнхийлөгчөөр сонгогдсныхаа дараагаар би үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр манай түүхэнд энэ хэрэг гарснаас хойш анхууд авц сонссэн. Тэгээд тэндээс маш чухал шийдвэр гарсан. Мэдээж нууцын зэрэгэлтэй юм шийдвэр байгаа.
ерөнхийлөгч юу хийх ёстой, юун дээр анхаарах ёстой те. Төрийн байгууллага, үйл хөдлөлтийн байгууллагууд юу хийх ёстой, юун дээр анхаарах ёстой, ямар зүйл энэ хэргийг илрүүлэхэд дутагдж байна. Тэрнийг нь яаж шийдэх ёстой вэ гэдгээр ийм зөвлөмж гарсан. Тэгэхээр иргэн хүний хавьдч те. Одоо зоригтой хамт тэмцэж явсан хүний хавьдч энэ хэргийг илрүүлэх бол зүгээр ёс зүйн хувьд би энэ юм нь бол үүрэгтэй. А нөгөө талаас үндэсний хэл хөдлөлийн зөвлөлийн тэргүүний хувьд ийм үүрэгтэй. Энэ хэрэг ягаад удаан илэрхгүй байна, ийм удаан хугацаа өнгөрөв гэж хүн бүхэн асуух ёстой. Ийм хэрэгтэй гэж би хувьдаа боддог. Хамгийн гол нь зүгээр энэ дээр олон шалтгаан байгаа бох. Би нэг шалтгааныг хэлэхэд энэ нэг их тийм холоос таамаглалаас юм уу нэг тийм улс төрөөс хариу үг нь олох гэд хөөцөлдөд явцсан. А миний байр суурь бол яг тэр зоригийг алсан этгээдийг л эхлээд олох шээ. Тийм биз дээ. Тэр аллагыг үлдсэн хүмүүсийг тэгээд тэндээсээ одоо цаашаага ямар хүчээр хөвөрдөг юм байна. А гэтэл нөгөө хөвөрөх ёстой одоо зүүг нь олохгүйгээр утасных нь үзүүрийг олох гэ тэнд байна. Энэ утасны үзүүр мөний өвшүүгээ таамаглаад явцсан учраас энэ хэрэг илэрхийн хугацаа бол нэлээ хошилсан гэж ингэж боддог. Энэ хэргийг илрүүлэхийн төлөө ажиллаж байгаа. Илрүүлнэ гэсэн ийм одоо итгэл үнэмшил энэ хүмүүст байгаа надтаж байгаа. Нэг хэлдэг үг байдгийн илэрдэггүй хэрэг байдаггүй маа гэж. Бид энэ хэргийг илрүүлж л дуусгах шээ. Тэгэхээр хувь хүмүүсийн талаар бас хэд хэдэн асуулт асуухгүй л үзэгчд мэнэс хүлээж байгаа. Тэгэхээр сүүлийн үед бол авилгатай тэмцэх газрыг ихээхэн шүүмжилж байгаа хэсэг бүлэг хүмүүс байгаа. Тэрний үг нь тэгэхээр авилгатай тэмцэх газар бол дарангуйлах юм уу? Одоо ингэж шантаажлах хэрэгсэл боллоо. За тэгээд шүүхийн шинчилэл гэж болон сайхан зүйл ихлүүлсэн хэрэгжээд явж байгаа. Тэгтэл сая бол ерөнхий сайдын зөвлөх асан ганц өхгүй шүүх хурал дээрээс бол харахад л өөрөө шүүх хурлынхаа тал дээр юу гэж хэлсэн юм гэхээр энэ бол улс төрийн хилмигдүүлэлт боллоо. Маш олон хүмүүс үүнийг шүүхийн шинчилэлийн нүүр царай энэ үү гэж асууж байгаа. Та энэ дээр ямар байр суурьтай явдаг? Би бол нээлттэй байдал дуртай. Тэгээд энэ шүүх хурлыг нээлттэй явуулсан олон талын нүүр царайг илэрхийлж өгсөн байх гэж ингэж бодож байгаа. А ер нь дэлхий дээр хамгийн одоо хуулийн засаглалтаа гэж ярьдаг хамгийн ардчилсан орн хүртэл шүүх хурлыг нээлттэй явуулахыг хориглдог ч тийм мэдэн тийм ээ зөвхөн гар зурагаар одоо шүүгчийнх нь нүүр царайч юм уу оролцож байгаа хэрэгтэн өмгөөлөгч тэр одоо улсуудын гар зурагаар харуулдаг ялангуяа гэр чохирчгийн асуудал байдаг. Тэгэхээр энэ дээр бол бид нар цаашаага альнийгаа харуулах уу гэдэг асуудал байгаа. А зарим газар бол би зарим нэг хэрэг харж ирсэн дуулантай хэрэг дээр зөвхөн өмгөөлөгчийн хилүүлээд тэгээд улсын яллагчийн байр суурийг сонсоод хаачих. Ихэнх хэрэг бол тэр гэр чохирчоор дамжиж илэрдэг шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийг дарамтлах, тэр хүмүүсийн сэтгэл зүйд нөлөөлөх, шүүн таслах үйл ажиллагаанд нөлөөлөх ямар нэгэн нөлөө байх юм бол хоригддаг юм байна лээ. Тэгэхээр энэ дээр бид нэр ер нь цаашаа альнаа харуулах уу, яаж явах уу гэдэг асуудлыг шийдэх ёстой байх. Шүүхийн ерөнхий зөвлөлгээд энэ асуудлыг хариуцсан байгууллага эндээс дүрм журмд гарна үс гэж ингэж бодож байна. Тэгэхээр би зүгээр үүгээр л өндөрлөе. А яг тэр нарийн хэргийн асуудал руу одоо би орж ирээд байгаа. Тэгэхээр яг уу нарийн хэргийн зарим асуудлуудыг ярихгүйгээр бас энийг юу гэдгийг авилгатай тэмцэх газрын үйл ажиллагааны таны тайлбар хүмүүс хангалттай гэж авах уугүй юу? Хамгийн гол нь жишээ нь энэ хоёр гон хэрэг байна. Энэ хоёр гон хэрэг дээр одоо ямар хэрэг үүсгэсэн байгаа вэ гэхээр өнөөдөр Монгол Ардын хувьсгалт намын байрыг одоо бас одоо заллиж авсан ч гэдэг юм уу. Ингээд прокурорын сонин дээр сайхны сонин дээр хэлсэн шүү дээ. Тэгэхээр эн чинь ингээд юу гэдгийг таныг улс төрийнхөө өрсөлдөгчийг юм уу? Тийм ээ, ийм хүмүүсийг дарахын тулд юм уу, айлахын тулд ингэж байлгаж байгаа байгууллага шиг харагдаад байгаа юм байна. Энэ тал дээр таны бодол ямар байгаа вэ? Ер нь би түрүү хэлсэн. Би бол нэг л хэрэгт маш их анхаарал хандуулж ажилладаг. Тийм үүрэгтэй. Энэ нь бол санжаа сүрэнгийн зоригийн амнасыг бүрлэгсэн хэрэг. Босон хэрэгүүд бол үнэхээр үнээс одоо үүдэд олон зуун, олон 10,000 хүний сэтгэл зүрх үргэлж шарахтай явдаг шүү дээ. Бусад хэрэгүүдийн хувьд бол үндэсний хэлгүй байдлын зөвлөлөөс үндэсний хэлгүй байдлын зөвлөлийн тэргүүн анхаарч ажиллах ёстой гэсэн юм зөвлөмж гарсан хэрэг гэж байхгүй. Тийм учраас энэ хэрэг бол онцгой хэрэг. Тийм учраас би зарим нь боддог энэ хэргийн ард ерөнхийлөгч байна, тэр хэргийн ард ерөнхийлөгч байна гэж ярьдаг шүү дээ. Одоо ингээд гар хөлн болж ийн хууль хяналтын байгууллага гэдээ тийм боломж байхгүй. Би нэг зүйлийг энэ бол үлгэр гэдгийг хэлье гэж бодож байна. Энэ бол домог. Энэ ямар домог вэ гэхээр өөрөө хууль хяналтын байгууллагад ажилладаг мөрдөгч гэдээ аваад үзье л дээ. Ер нь улс төрчдтэй холбоотой хэрэг дээр хууль хяналтын байгууллагууд орхотоо тэнд одоо гэмт хэрэг үйлцсэн байж магадгүй гэж орхотоо маш болгоомжтой ханддаг. 90-р оноос хойшоогоо хичнээн олон улс төрчдийн хэрэгтэй холбоотой янз бүрийн юм яригдлаа шүү дээ.
эргэл тэр хууль хяналтын байгууллага тэнд мөрдөж ирсэн шалгаж ирсэн улсууд янз бүрээрээ хэлүүлэл үлддэг байхгүй. Тэгэхээр үнэхээр тэр улс төрч хэрэгт холбогдоогүй л болвол үнэхээр энэ хэрэг биш болвол тэр лүү ордог тийм хууль хяналтын байгууллага ажилтан гэж байхгүй. Ерөнхийлөгч хэлээд ч ордог юм байхгүй. Харин ерөнхийлөгч хэлвэл бүр хардна. А эн чинь хэрэг биш болох нь байна шүү. Эн чинь хэрэг биш юм байна гэж. Тэгэхээр энэнийг одоо нэг зүйлийг бүр ойлгох хэрэгтэй. Хууль хяналтын байгууллагын ажилтнуудын тэр ажиллаж байгаа байдал, тэр сэтгэл зүг мэдрэх хэрэгтэй. Тэгэхээр тэр хүмүүс бол үнэхээр нотлогдохгүй, үнэхээр тэр нь хэрэг болохгүй тийм зүйлийн хойноос цаг нараа гаргаж хөөцөлдөг улсууд биш. Тэр хүмүүс дээр ямар дарамт ирдгийг бид нар бүгдээрээ мэднэ. Тийм учраас нэг ийм одоо домгийг зогсоох хэрэгтэй. Энэ домог бол голдуу, хуулиа мэдсээр байгаа зөрчицсэн этгээдүүд л гаргадаг домог шүү дээ. Дээрэс нь авилгалын хэргийг бол жирийн иргэн гэдэг юм аа. Энийг бол альбан тушаалтай хүн гэдэг, энийг сүлжээтэй хүн гэдэг, энийг нөлөөтэй хүн гэдэг. Энийг энэ Монголын хууль надад ямар хамаатай юм. Би энийг давж гарна гэж эрдэж бардсан хүн гэдэг байхгүй юу? Тэгээд тэр эрдэж бардсан тэр байдлаар цаашаа үргэлжлүүлдэг. Би хууль хяналтын байгууллагын үйл ажиллагаанд буруу үйл ажиллагаа бол шүүмжлэлтэй ханддаг. А нөгөө талаас нь бид нар энэ авилга гэдэг юмны хэрэгтэй холбогдсон энэ асуудлыг бол ойлгох хэрэгтэй гэж ингэж боддог. Ойлгохдоо юу гэж хэлэх гээд байна гэхээр авилгач бол ард түмнээ сулгаалдаг юм аа. А хулгайч бол жирийн иргэн бол нэг айлаас юм уу нэг хүнээ сулгаалдаг. А гэтэл ард түмний элч төлөөлөгч гэж сонгогдсон. Би ард түмэн чиний төлөө зүтгэнэ. Би үнэхээр чөмгөөнд дундуртал явна гэж хэлээд хүн хуурч гарч ирээд тэгээ мөнгнөөс нь хулгай хийгээ суулж яах гэдэг чинь байж болохгүй зүйл шүү дээ. А нөгөө талаас нь тийм зүйлийг тэгж сонгогдсон улсууд хамгаалаад суулжаж болохгүй байхгүй. Өөрсдийнх нь мөн чанартай зөрчилдөж байгаа үстэй. Тэгэхээр нөгөө авилгын хэргийг өршөөж болдгоо нөгөө авилгын хэрэг дээр хатуу байр суурьтай ханддаг гэдэг тэр олон улсын хандлага, тэр дэлхийн нийтийн хандлага, тэр шудрах хүн төрлөختний хандлага үүнээс үүддэг байхгүй. Тэгэхээр авилгын хэрэг альбан тушаалын хэрэг гэдэг бол өөр хэрэг шүү. Энийг альбан тушаалтаа мэдсээр байж үлдэх ёсгүй гэж бүр тангараг өргөсөн хүмүүс тэгээ зөрж үлддэг. Энэ хуулийг зөрчихөд намайг яаж чадахгүй гэж эрдэж бардсан улсууд үлддэг юм аа. Энэ мөн чанарыг ойлгох хэрэгтэй л гэж хэлмээр. Өршөөлийн хууль миний дараагийн асуулт байла. Тэгэхээр өршөөлийн хуульд хүмүүс бол таныг хориг тавихгүй байх үедээ гэж нэг их санаа завсан. Чуулган завсарсан үеэр таарсныг шилэхүү. Аа тэгээд тэгтээ та бол хориг тавьсан. А энэ хоригд бол хүмүүс их талархаж хүлээж авсан гэж бодож байна. А гэтэл одоо болохоор юу гэж юм хэлэхээр нөгөө хоригийг чи хэсэгчилж хүлээж авна. А тэгэхээр чин нөгөө нэг альбан тушаалтан таны сая хэлсэн авилгал хэл ахуулын гэмт хэрэгтнүүд маань өршөөгдөхтэн боломж үүсчээд байна. А хэрвээ энэ багтлал бий болоод бий болох юм бол та дахиж хориг тавих боломжтой юу? Энийн хувьд зөв орчин байдаг юм уу? Өршөөлийн хувьд дээр хоёр юм ихлэ хэлчихэ гэж бодож байна. Би 2009 оны 6 сарын 18-ны өдөр тангараг өргөж ард түмэндээ хандаж үг хэлчихсэн. Тэр үгэн дээр байгаа. За би энэ өдрөөс эхлээд би ерөнхийлөгч байсан цагт авилгалтаа энэ альбан тушаалын хэрэгтэй бол хатуу дэмцэн шүү. Энэ өдрөөр хэдүүлээ улаан шугам татъя. Би гэхдээ энэ нэг хоосон хэлж байгаа юм шээ. Би өөрөө одоо эхний хууль болгож улсын их хурлд өршөөлийн хууль оруулна. Энэ хуулиар тэр авилга альбан тушаалын хэрэг тэр бусад одоо янз бүрийн хэрэг анх үйлдсэн байж магадгүй санаандгүй үйлдсэн байж магадгүй тэр зүйлүүд бол өршөөгдөж. Хэдүүлээ нэг шугам татъя. Энэ нийгэм өөрчлөгдлөө янз бүрэл явлаа шүү дээ. Тэгээ эннээс хойш авилга альбан тушаалын хэрэгт орооцолдох юм бол төрийн хуулийн дагуу хатуу цэрлэл хүлэн шүү гэдгийг маш тодорхой хэлсэн. Ерөнхийлөгч гарч ирээд хэлж яах гэдэг бол энэ Монгол төрийн бодлого байхгүй. Одоо зарим нь өнөөдөр яриад байгаа. Гэхдээ нэг удаа уучлал үзүүлчих, нэг удаа өршөөл үзүүлчих, энэрэнгүй төр хүний эрх гэж яриад байна да. Энний чинь 6 жилийн өмнө 2009 оны 6 сарын 18 би үг хэлэхдээ маш тодорхой Монгол төрийн бодлогыг тодорхойлж хэлсэн. Тэгээд хууль оруулсан. Тэгээд би түүгээр тэр өмнөх зүйлийг хай. Тэгээд та бүхэн санджиж магадгүй би маш их шүүмжилд өртчихсэн. Нэг асуудал гараад нэг хүний хэрэг орхоор өршөөлийн хуулинд ороод өршөөгдлөө гэл ингэж өршөөгддөг байсан шүү дээ. Тэр 6 сарын 18-ныс өмнө гарсан хэрэгүүд дээр. А тэгээд тэр өршөөлийн хуульч анхудаа үйлдсэн хөнгөн хүн дэвтэр гээд бас тодорхой юм заагуудтай л да мэдээж их хүн гэмт хэрэгүүд бол тэр өршөөлд орохгүй баг. Тэгэхээр сануулсан юм шүү. Хэлсэн юм аа. Зүгээр л хууль зөрчихөл болчихооч гэж хэлсэн шүү дээ. Авилга авах бол болчихооч гэж хэлсэн шүү дээ. Ийм л бодлоготой болъё. А үүнээс хойш хатуу хариуцлага тооцдог болъё гэсэн шүү дээ. Би энэ байр суурин дээр л байгаа. Дахин хориг тавих уу? Ингиж ажил гэж л намайг сонгосон.
Одоо их хурал бүрэн шийдэж чадаагүй шүү дээ. Одоо хүмүүс ч учрыг олохгүй байгаа. Одоо тэр өршөөлийн хуулийн дээр нөгөө их хурал санал хураалт явуулаад өршөөлийн хуулийг ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авахар боллоо гэсэн иргэд их баярлж байсан шүү дээ. Гэтэл тэр ерөнхийлөгчийн хуулийг зүгээр гарчгийг нь хүлээж авч байгаа. Зүгээр л одоо тэр гарчгийг нь хүлээж авч байгаа болохоос агуулгыг нь хүлээж аваагүй. Тэнд яг 11 зүйл заалтан дээр асуудал байгаа. Дөрвөн жишээлбэл одоо манай залуу үеийн их орооцолт юм да. Танхаан гэмтэрэг янз бүрийн гэмтэргүүд би 18-25 настай яг одоо жирийн залуучууд орооцолдсон тийм гэмтэргүүдээс нэг 2 жилийн хасъя гэж. Тэр 2 жилийн хасах сандыг би оруулсан юм. А гэтэл албан тушаалын гэмтэрэгтэй хүнд гэмтэрэгтэй этгээдүүдийг бүрэн чөлөөлөе гэж оруулж ирж байгаа юм. Тэр жирийн ардын хөөхтэй тэр 2000 орчим тэр залуучуудын хэрэгээс 1 жил ч атхгүй 2 жил ч атхгүй хасах тухай ярихгүй байгаа мөртлөө түүнээс илүү хүнд гэмтэрэг хийцэн этгээдүүдийг тэгээд албан тушаал авилгалын гэмтэргийн одоо тийм зүйлийг оруулад ирэхээр яаж тэнд зүгээр үйж болох юм бэ? Тэгээ сая санал хураагаад эднэр бол эхнээсээ өршөөлийн хуулийн дээр 20 ирнэ гэж мэдэж оруулсан шүү дээ. Уг нь өршөөлийн хууль чинь саях шиг гардггүй маа. Монголын тэр олон удаа өршөөлийн хууль гаргаж ирсэн. Уг нь тэр зарчмаа зааж өгдөг байхгүй юу? 18 нас хүрээгүй эмэгтэйчүү тийм ээ тэтгэврийн насны анх удаа гэмтэрэг үйлдсэн, санамсаргүй үйлдсэн энэ юмнуудыг жагсааж бичиж өгдөг. Хэрвээ тэрнийг бичиж өгөөгүй. Тэр зарчмуудаа заах хэрэгтэй байхгүй юу? Бодлого заах хэрэгтэй. Тэрнийг бичиж өгөөгүй. Намайг хориг тавина гэж бодож байгаа байхгүй юу? Зүгээр л бүр хүндрүүлж одоо хэний ч сонссон үнэхээр хориглолмор тийм хэрэгүүдийн нэрүүдийг бичээл өршөөх ёстой улсуудынхаа юмыг болохоор хасцсан. Тийм учраас хориг тавихад маш хүнд байсан. Зарим нэг асуудалд ойрхон улсууд харж ирсэн. За энэ ерөнхийдлэгчүүд маш хүнд байдалтай туллаа гэж. Гэхдээ тулсан ч гэсэн тэндээс нь зүйл ангийн болоод хоёр зүйл анги дээр тэр хоригдж байгаа улсууд дээр нь мөрдөн байцаалттай байгаа улсуудыг гаргахгүй гэдэг дээр хориг тавьсан шүү дээ. А тэгээд тэрэн дотор нь албан тушаалын гэмт хэрэгтэй, авилгалын гэмт хэрэгтэй гэд тэр одоо 6 зүйл зүйл заалт байгаа. 6 зүйл заалтаас нэгийг л авсан. 6-ыг нь аваагүй. Байнгын хорон дээр очиж зогсоох гэдэг байгаа байхгүй юу? Наад бол чинь бүх аргаа мэдж байгаа. Маш сайн ажиллаж байгаа. А энэ 6 зүйл заалтыг зүйл заалт бүрээр нь их хурлын нэгдсэн чуулган дээр заавал хураах ёстой. Өршөөлийг одоо ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авсан гэсэн бол ерөнхийлөгчийн хориг тавьсан тэр үндэслэл тэр одоо зүйл заалтуудыг хүлээж авах л ёстой байхгүй юу? Гэтэл одоо ингээд орооцолдуулаад нэг тийм дуустдгүй нэг солонгосхийн ашиг шиг л юм болгоод байлгаад байна шүү дээ. Тэгж жагаад хүмүүсийн анхаарлыг сарниулж жагаад дундуур нь оруулж гарах гэл. Хамгийн гол нь ерөнхийдөө шориг тавих уугүй юу гэдэгтэй бишээ. Ард иргэд энэ дээр сонор сэрэмжтэй л байх шээ. Тэгэхээр мэдээж парламент бол мэдээж хууль тогтоох одоо дээд байгууллага. За парламент маань уул нь энэний зөв бурууг хараад ийм хүнд гэмт хэрэг буюу албан тушаалын гэмт хэргийг зүгээр өнгөрөөж болохгүй мэдхийн дээр мэдээж хүндлэхин дээр хүндлэх хэвээр хүмүүс биш үү? Энэ хүмүүс нь яагаад одоо ингээд дэмжигчээд ингээд яваа? Тэгэхээр чиний ярьж байгаа парламент гэдэг дотор улсын их хурл гэдэг дотор яагаад ингэж яинхээр авилгал албан тушаалын энэ гэмт хэрэг энэ сүлжээнд орооцолдсон хүмүүс ямар хүчтэй байгааг л харуулж байгаа. Зарим нэг улсуудынх нь өмнөөс тэнд нь ажиллаж байгаа гүйцэтгэх албан тушаалтнууд хэрэг үүрээд ордог шүү дээ. Тэд нартай хэрэгээ өөрүүлж оруулаад ард талд нь би энэ их хурлын гишүүн байгаа. Би энэ их хурлын гишүүнийг тань гэж явсаар байгаад энэ их хурлын олонхийг эзлэх ийм хэмжээнд хүрцсэн ба шүү дээ. Энэ чинь Монгол төрийн эмгэнэл байхгүй да. Тийм учраас тэр хариуцлагын хуулийг оруулж шийдэх хэрэгтэй. Энэ тэр өршөөлийн хуулийн тэр авилга албан тушаалын тэр гэмт хэргийг оруулж болохгүй. Тэгэхээр манай улс их орны чинь эдийн засаг бол сүүлийн үед бол нэлээд модлаа. Хамгийн чанга төсөв батлуулахаар өгч ин сангийн яамныхан сайд. Тэгэхээр ард түмний амьдрал бол илт дөрөөдж байгаа нь. За, бизнесийн байгууллага өдөрж байгаа биднээс ахуулаад үдэн дээр харагдаж байна. Яг ийм одоо хүнд үеийн хажуугаар дагаад явж хахад бол хажуугаар шийдлийн засгийн газар маань нэг жилч байгаагүй байгаа. Ингээд жилийн нүүр үзээгүй шийдлийн засгийн газар маань огцрох талаар хүмүүс яриад явж байна. Энд чинь одоо бүр нөгөө нэг хүнд хүй дээр улам ингэж замбрааг хөдөл үүсгэх юм биш үү? Энд тал дээр засгийн газар огцрох тал дээр шин засгийн газар байгуулах тал дээр таны бодол ямар? Монголд одоо хийх хэрэггүй юм гэж үйдэг болвол засгийн газрыг огцрох асуудлыг их хурл яриад суух ямар ч шаардлага байхгүй. Энийг битгий хийгээч л гэж хэлмээр байна. 8 сар үлдлээ шүү дээ. Ард түмнийхээ сонголтоор тэгээ дараагийн засгийн газар нь дараагийн хурлаа хэн олонх ба хэн суухаа шийдэл дээ. Хүмүүс ч ерөнхийдөө мэдж байгаа да. Тийм учраас одоо бид нар засгийн газар огцруулаад юм уу төвнийг байгуулах гэж суудаг.
тэгэд цаг алдаад суудаг ийм байж болохгүй. Одоо ингээд муу юмд улсууд дасдаг юм аа. Зарим нэг юм дайм байлдаантай газрыг харж байхад дайм байлдаа эхэлж байхад сүрхий сүйд болоод идэг. Дараа нь тэр нь бизнес болоод тэн дээр хүмүүс ашиг хийдэг болоод тэнд хүмүүс дасаад ингээд эхэлсэн ийм юм байна шүү дээ. Яг үүнтэй адилхан жишээлбэл их хурл гэхэр парламент гэхэр асуудал шийдэж явах ёстой шүү дээ. Төрүүн өөрөө эдийн засгийн хямралын тухай ярьлаа шүү дээ. Эдийн засгийн маш чухал чухал суур суур асуудлыг шийдэх ёстой. Тэр шийдэгдээгүй байгаа учраас өнөөдрийн энэ хямрал Монголд бас их хүнд тусч шүү дээ. А нөгөө талаас нь албан тушаалтнууд нь хариуцлахгүй л байна шүү дээ. Тэр ард түмэнд очиж байгаа, тэр зов зүдэрч байгаа хүмүүст очиж байгаа, тэр амьдралд нь одоо дарамт болж болох тэр асуудлыг шийдэл үнэхээр хэцүү шийдвэрүүдийг гаргаал цаашаа явсан бол энэ хямрал бол өнөөдрийнхөөс арай л одоо бага арай л хөнгөн тосхгүй байсан байхгүй да. Тэгэхээр энэнийгээ ярихгүй одоо хүмүүс бараг ингэж байна шүү дээ. Тэнд нэг их хурлын гишүүнийг одоо сайд огцруулах гэдэг юм уу, нэг хүнтэй хариуцлага тооцох, тэнд нэг 6 сайд, энд нэг 6 сайд, энд нам гарах орох гэл ингэж ярьсаар байгаа л энэ их хурлын нийт хугацааны чинь бараг ихэнх нь явж байна. А тэгээ хүмүүс ойлгохтаа бараг л их хурл гэдэг чинь имерхүүд ажил хийж суудаг улсууд юм шиг байна шүү дээ. Гэсэн ийм ойлголтод хүмүүс тасчих гээд байна. Тэм учраас энэнийг бол үнсээр нь өөрчлөх хэрэгтэй. Энэ тухай би их хурл дээр ярьсан. Үндсэн хуулийн шаардлагатай бол тэр засгийн газартай холбоотой ерөнхий сайттай холбоотой шийдлийг бид нар оруулж өгөх хэрэгтэй. Үндсэн хуулийн нэг гайхамшигтай одоо заалт байдаг шүү дээ. Дараагийн ерөнхий сайд гарч ирснээр өмнөх ерөнхий сайд нь ажлаа хүлээлгэж өгнө гэж. Тэгтэл манад ерөөсөө хизээч тэгж яваагүй. Ерөнхий сайдаа томилол төрүүн хэлдэг, маргааш нөхцөрүүлэх тухай л ярьж эхэлдэг байхгүй. А дараагийн ерөнхий сайд томилогдсноор өмнөх нь ажиллаа өгдөг юм бол тэр алтан зарчмыг л хэрэгжүүлээ. Түүнийг герман хэрэгжүүлдэг. Түүнийг ихэнх одоо энэ ардчилд ордог орнууд хэрэгжүүлдэг шүү дээ. Дараачийн ерөнхий сайд нам дээр юм уу тийм ээ? Намын дарга нь болж гарч ирээд тэгээд олонхийг авсан намын дарга нь болж гарч ирээд тэгээд парламент руугаа ороод ерөнхий сайд болоод томилогдоход өмнөх ерөнхий сайд нь ажиллаа өгдөг. Тэгэх юм бол дараачийн хүн нөөрийгөө бэлдэж эхэлдэг байхгүй юу? Тийм учраас тэнд байгаа одоо канцлер юм уу тэнд байгаа ерөнхий сайд хийж байгаа улсууд чинь 3 сонгуулиар 2 сонгуулиар тэр засгийн доктортой ажиллаад байна шүү дээ. Асуудлаа шийдээд өөртөө ихтгэлтэй яваад байна шүү дээ. А энэнийг бид нэр хэрэгжүүлээг байхгүй юу? Энэнийг нөгөө талаас нь ургуугаар нь хэрэгжүүлээд эхэлсэн байна. Ийм учраас үндсэн хуулийн энэ зарчмыг тууштай хэрэгжүүлэх хэрэгтэй. Сайхан билгийн засгийн газрыг огцруулах гэж байгаа сайхан билгийг огцруулах гэж байгаа бол их хурл дараачийн ерөнхий сайдэл томил. Дараачийн ерөнхий сайд нь одоо гарч ирээд би илүү авч явах чадна гэдгийг хэллээ. Асуудлаа шийдэж чадахгүй хариуцлагагүй байгаа засгийн газар бол огцрох нь зүй ёсны хэрэг биш үү? Ер нь засаг огцроо сайн болдгоо шүү дээ. Дараачийн засаг нь гарч ирээд улмал муудаг. Одоо энэ нэг томилогдсон энэ засаг томилогдсон хэдэн сайт чинь ажиллаач ер нь учир утгаа дөнгөж л ойлгож эхэлж байгаа шүү дээ. Одоо л нэг ордог өрөөний хаалгыг олж байгаа. Тэгэхээр би нэг асуулт ухрамаар байна л да. Шүүхийн шинжилгээний асуудлаар шүүхийн шинжилэл маань уул нэг дөрвтөө явж исэн. Тэгсэн чинь хамгийн гол нь саяны шинээр гарсан одоо явж байгаа шүүхийн шинжилэл дөрвтөө явж байгаа. Хүмүүс болж байгаа шүүхийн шинжиллийн одоо нүүр царай нь ган сүхийн шүүх хурал дээр харагдчихлаа гэдэг юм л да. Тийм ээ. Энэ хүн бол яг шүүгчнэр үгжин ихлээр 4 орчим тэрбум төгрөг ингэж аюулгүй зовчулсан юм байна. Ингэж ярьж идэг. Нөгөө талаас нь болохоор ямар ч гэмт хэрэг хийгээгүй хүнийг. Тэгээд тэр нөгөө гэрч юуны шинжээчнэрийн тийм мэдүүлэг нь тийм хүчтэй биш. Ийм юм дээр одоо таныг юу гэдгийг таны чих таны хаалгыг одоо хүн амраадаггүй биш үү? Тань руу залгаад юу гэдгийг энэ чинь арай дэндэж ийн гэдэг юм уу? Эсвэл ингэж болохгүй гэж ямар нэгэн байдлаар хүмүүс ханддаг юм. Би бол энэ улсын нэг иргэн. Гэхдээ над нэг л онцлог байгаа. Нийт ард түмнээс мандат авсан иргэн байхгүй. Төвгөрөө бол одоо үүрэг хариуцлага байгаа мэдээж. Шүүхийн шинжилгээний хувьд хэлэхэд энэ дээр бол сайн хийгдсэн ажлууд олон бий. Би хэлжээсэн шүүхийн шинжилгээний үйл ажиллагаа бол нэг 40% л хийгдсэн. Одоо 60% нь хийх хэрэгтэй байна. Эрүүгийн хууль, эрүүгийн байцаа шийдэх хууль, тэр нэг шүүхүүдийн хэрэгэлдэх хуулиуд байна. Тэгээ бусад цаанаас нь батлах шаардлагатай олон хуулиуд байгаа. Зөвхөн эвлэрүүлэн зуучлах хууль гэж бид нар баталсан. Өнөөдөр тэргээр дамжаад бараг 70,000 хэрэг. Одоо өмнө нь бол шорон орон гэж яВДг байсан. Эвлэрүүлэн зуучлалаар дамжаад шийдэгдэж шүү дээ. Шүүхийн бүх шийдвэр ил болж байна. А нөгөө талаас нь саяын одоо жишээлбэл шүүх хурал нээлттэй явж байгаа гэдэг дээр би хууль хяналтын байгууллага нөгөө талд нь шүүмжлэлтэй ханддаг. Тэр нь юу гэж шүүмжлэлтэй ханддаг вэ гэхээр энэ бол та нөхтийн л байгаа байдал шүү дээ. Тэгэл нэг хүн хэрэг хийлээ гэл ороод ирдэг тийм ээ. Яллагч нэг зүйл анх хэлэл нэг тэдэр яллуу гэл ингэдэг. Шүүгч нэг харж байгаа л одоо тэрний дагуулал юм уу одоо өөрийнхөө ихтгэл үнэмшил хуулийн юм байна гэл ял өгч яадаг тийм ээ. Энэ хүн ялл нь тийм ээ.
ингэн гэдэг чинь одоо шүүхтэр ороход бол хүн 50-50 хувьтай л ордог. Шүүхчиж гэсэн тэгж бодож байгаа шүү дээ. Би жишээлбэл одоо энэ хэрэг дээр сая энэ тэр шүүхурлын нээлттэй явсан хэрэг дээр миний бодож байгаа ихтгэл үнэмшил бол энэ хүн бол гэмт хэрэг үлдээгвэ гэж шүүхурлын өмнө тэгж бодож байгаа. А шүүхурл дууссны дараагаар гэмт хэрэг үлдснээн шүүхурл шүүх нотолжээл гэж ингэж ойлгож байгаа шүү дээ. Яг түүнтэй адилхан шүүгчч гэсэн 50-50% ихтгэл үнэмшилтэй тэр хүмүүсийн мэтгэлцээний дундаас тэр хүн одоо гэмт хэрэг үлдэж үгүй юу гэдгийг л олж харддаг шүү дээ. Гэтэл оруулаад хүнийг зүгээр л гэмт хэрэг үлдсэн байна гэж оруулаад тэгэл ялж гэнэ гэж явдаг. Тэр мэтгэлцээний тэр ур чадвар тэр юм ерөөсө хөгжөөг байгаа байхгүй юу. Тэгэхээр аргачгүй уучнаараа ингэж яваад ирсэн. Тэгээ тэрнийг нэг талаас харуулж байгаа. А нөгөө талаас би тэр хүн одоо тэр нээлттэй байдал гэдэг юм уу энэ үйл ажиллагаа бол бас шүүн таслах үйл ажиллагаанд нөлөөлөх хэмжээнд байж болохгүй ээ. Ер нь бид нар цаашаага засах, засварлах шаардлагатай олон зүйлүүд байна л гэдгийг харагдаж байгаа юм л да. Тэгэхээр манай судлаач нар болон манай одоо би тань дээр судалгаа хийж авах үед нэгэн бичлэг олсон юм л да. Тэгээд энэ бичлэгийг үзчихээд хоёлаа ярилцлага үргэлжлүүлье. Тэгэхээр энэ бичлэгийг яг олж хараад яг улс төр ялангуяа олон улсын улс төр сонирхдаг Монгол хүний хувьд болвол надад бас их өмнө нь олон удаа болж байгаагүй юм үл явдал төр зэрэг ажиглагдсан тэрний юу гэхээр юу гэдгийг хоёр том гүрэн дэлхийн хамгийн хоёр том эдийн засгийн супер павер гэж ярьдаг тийм хоёртаа ингээд манай Монгол улсын тэргуун уулзаад байж хат надад бол маш таалагдчихсан. Энэ үед танд ямар сэтгэл төрчихсэн? Тий, ер нь бол би ажиллаа хийж байгаа хүн тийм ээ. Тэгээд энэ ажлыг хийх ёстой гэж бодсон. Энэ дээр би зүгээр нэг тайлбар өгмөр санагдчихсан. Одоо ингээд намайг үйл ажиллагаа явуулаад ингээд байж хахад төвнийг хараад нөгөө талаас нь мушгах гэж оролддог. Бөөөр тийм нэр бүхий улс бол байдгий. Одоо мөнгө төлдөг, захиалга хийдэг тийм ээ. Тэгээ мушгах гэж оролддог. Тэгээ тийм нэг зарим нэг зүйлийг хараад би үнэхээр харамсаж ирсэн. За яг хэлбэг дөржрөө дайрч болно. Гэхдээ Монгол улсын ерөнхийлөгч гэдэг ажил хийж байгаа шүү дээ. Тэгэхээр бас Монгол руу ингээд дайраад байгаа юм аа. Ялангуяа гадаад бодлогын асуудал дээр. Тэгээ би энэ дээр зүгээр энэ гурван улсын уулзалтан дээр бидний барьдаг бидний тогтсон зарчмыг л хэлчих. Гурван улсын уулзалтан дээр ингээд уулзаад асуудал шийдэхтэй аль нэг орн нь эсрэг саналтай байх юм бол тэр асуудал шийдэгддэг. Энэ бол маш чухал зарчим. Жишээлбэл Монгол би энэ нэг дэмжихгүй байна. Энэ дээр би гараа шиг зурхгүй л гэхэд тэр асуудал шийдэгддэг. Энэ нь манай хоёр хөршийн хэмжээнд бид гарч асуудал ярих боломжийг л үүсгэж өгч байгаа. Хоёр дахь асуудал. Аль нэг орн, аль нэг одоо оронтой байгуулсан гэрээ хэлцээр юм олон улсын одоо Монгол улсын аль нэг оронтой байгуулсан гэрээ хэлцээрийг энэ гурван улсын уулзалтаар одоо зөрчсөн шийдвэр гаргадаг. Тэгэхээр бид нэр аль нэг оронтой ингэж харилцсан, тэгэж харилцсан гэдэг ингээд тохирцсон олон улсын гэрээ хэлцээр байна шүү дээ. Тэгэхээр энэнийг гаргадаг. А дээрэс нь бид нар бидний тавьдаг асуудал бол ерөөсөө дамжин өнгөрөх тээврийн асуудал байна. Бид чинь далаад гарцгүй улсаа. Бид энэ асуудлыг тавьж хоёр хөршөөр шийдүүлэх хэрэгтэй. Энэ гайл худалдааны тарифын асуудал байна. Танаа нутгийн тээвэр явах төмөр замын одоо тариф ачаа тээвэрлэлтийн асуудал байна. Ийм зүйлийг ярья гэж маш тодорхой асуудлаа гаргаж ярьдаг байхгүй. Тэгээд хоёр хөршийн маань төрийн тэргүүн энэ одоо хүсэлт энэ боломжийг Монгол улсын одоо энэ тавьж байгаа сандлыг хүлээж авч ингэж ярьдаг
ингэж хилцдэг, ингэж зарчмаа тогтоосон явдал бол маш чухал. Сүүлчийн уулзалтаар бид нэр хил гайлтай холбоотой 2-3 зүйлийг шийдсэн шүү дээ. Жишээлбэл урд хилээр ороод ирж байгаа машиныг урд хил дээр шалгацсан бол заавал хойд хил рүү орохдоо тэгж удаан шалгаад байх шаардлагагүй хурдан явдаг. Бүхэл олон улсад хэрэгэлдэг зарчим байхгүй дээ. Нэгнийх нь хил дээр шалгацсан бол нөгөөх нь ингээд цаашаа явдаг юм уу тийм ээ. Хил гайлынхаа янз бүрийн хүнд суртлаа багасгая. А ер нь бидний тавьдаг юм бол монголчуудаас гарч байгаа энэ ачаа бараан дээр тавьдаг өндөр татвар тариф гэдэг янз бүрийн юм байдаг. Эмнийг багасгах гэдэг юм уу. Ингээд маш чухал асуудлуудаа бид нар ярьж гурван улсын хүрээнд ярьж шийдэж байгаа. Гурван улсын хүрээнд ярих асуудал байна. Хоёр талаараа яриад шийдэх асуудал нь магадгүй 80-90% нь байгаа. А бид энэ хоёр улсын дунд оршин тогтнож байгаа ийм улсын хувьд энэ хоёр хөрштэйгөө зайлшгүй хоёулантай нь ярих яг ижлэхэн сэдв байгаа байхгүй юу? Үнийг л ярих гэж тэгээ үүнийг ярьдаг юм механизм тогтож байгаа нь бол зөв. Тэгээ түүнийг мушгах гээл те. Тэгэл ингээл төлбөр төлөөл мөнгө төлөөл монтаж хийгээл тэгэл одоо тэр дарга ингэж ирэмсэн тэр дарга ингэж харсан гээл ингээл нэг бичлэг гаргаал тэгэл нэг хөлсөлж авсан хүмүүс ингээл юм яриад эхлэхээр бол яг гадаад бодлогын асуудал дээр бол хэрэггүй л санагддаг надад бол. Тэгээ гадаад бодлого гэснээс бол мэдээж Путин ирэх хийлэгч манад айлчилсан. За тэгээ хятадын дарга Ши Жинпин айлчилсан. За Ши Жинпин гоо хэлсэн үг бол маш олон монголчуудын эмзгэлж явсан асуудалд бол мэдээж хэрэг сайхан хариулт энэ ч хэлчихэд явсан тийм ээ. Тэгэхээр ингээд хоёр хөштэйгээ маш сайн харилцааг авчирсан. А гэтэл та саяхан мэдгдсэн шүү дээ мэдгдэлтэй. Монгол улс бол төвийг сахисан байр суртаа улс байна гэд. А тэгэхээр ерөнхийдөө энэ таны мэдгдлийн шин талаар манай хоёр орны мань тэргүүн мань хөрш орны тэргүүн мань юу гэж бодож байгаа вэ? Ер нь энэ тухай бол хоёр хөрш улстайгаа бид нар энэ асуудлыг одоо гаргаж ярихаас өмнө тодорхой хэмжээнд ярилцсан зөвлөлдсөн зүйл бий. Зүгээр энэ асуудлыг огт ингээд нэг өдөр гаргаж ярьсан ийм юм байхгүй. Аа зөв. Тий. Ойлголцол байдаг. Энийг нэгдүгээрт хэлье. Аа хоёр дугаарт нь миний бодлоор бол энэ төвийг сахих гэдэг бол өнөөдрийн ярьж байгаа шин зүйл биш. Анх монголчууд тусгаар тогтнол эрхчлөөгөө сэргийн тогтоогоол 1911 оны үед л мөн Швейцар лугаа ийм төвийг сахисан улс байвал ямар вэ? Бидний одоо байршил, бидний энэ байга өнөөгийн нөхцөл байдлыгэл бидний ухаантай өгдөөд сэржилсэн. Монголчууд нэг голын олоод явна гэж ярьдаг шүү дээ. Ярьдаг л байсан. 90 онд бас л ардчилсан хувьсгал ял гарч ирээл үндсэн хууль энэ төр гэж ярьж байхад ер нь төвийг сах тухай асуудлыг ярил ясан гэж бас ярилцдаг ийм одоо хүрээлэл ингэж ярьдаг л байсан. Тэгэхээр тэрнээс хойш манай явуулсан бодлого бол ерөнхийдөө бүх зарчмын төвийг сахих бодлоготойгоо нийлж байгаа. Тэгээд хүмүүсийн бас болгоомжлоод сануулад байгаа ялангуяа ахмад хүмүүсийн зүгээс хэлж байгаа үгэнд бид нар маш их хүндэтгэлтэй хандах ёстой. Бид энэ асуудлыг ярихдаа маш олон хүмүүстэй ярилцаж айлуулхал санал бодлын сонсч ингэж одоо авахыг хичээсэн. Цаашаач бид нар энэ үйл ажиллагаанд нээлттэй байх болно. Хамгийн гол нэг одоо ярьж байгаа юм бол үнэхээр энэ бодлого тодорхойлоод амжилтанд хүрэх чадах уу? Хоёр тал яаж хүлээж авах вэ? Олон улс яаж хүлээж авах вэ гэж ингэж харж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлдээ бид нар өөртөө ихтгэлтэйгээр бодлогоо гаргаад энэнийг хүлээн зөвшөөрөхийн төлөө дипломатын аргаар хамтарч ажиллаад ингэж явах бүрэн боломжтой гэж би бодож байгаа. Ер нь монголчууд нэг өмнө нэг социализм гэж нийгэм явж байгаа тэр нэг тодорхой байлаа л да. Заагаад өгцөн ингэж яваад ийм юмд хүрнэ гэд. Тэгээд тэр нь бүтээгүй. Дараа нь арчил зах зээл гэдээ ярихаар эн чинь бас айгүй ерөнхий байхгүй юу? Ихэнхдээ орон арчил зах зээлгээл яриад явж шүү дээ. Гэтэл яг Монголын барьж авах юм нь юу юм бэ? Би бол төвийг сах бодлого гэдэг бол зөвхөн гадаад бодлогын асуудал биш. Монголын хөгжлийн асуудал гэж боддог. Монголчуудаа итгэх хэрэгтэй. Бид нар биендээ итгэх хэрэгтэй шүү дээ. Швейцарт дээр ууланд амьдарч байгаа хүмүүс хончт нь өвөл одоо ажилгүй болоод ирэхээр л малчт нь ажилгүй болоод ирэхээр цаг хийгээл нэг цаг нээдэнг хийгээл нэг юм зороо сууж идэх гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Тэр цаг хийдэг тэр швейцар цаг ямар ухраас тийм сайн болсон тэнд ягаад тэр цагны үйлдвэрлэл хөгжсөн гэдэг эргэл тэр төвийг сах бодлоготой тэр хүмүүсийг өөртөө итгэсэн итгэлтэй л холбоотой. Тэр батлан хамгаалах салбар нь яаж хөгжсөн тэр эдийн засгийн яаж хөгжсөн тэр банкны салбар одоо жишээ швейцар банк шиг гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Тэр явуулж байгаа тэр бодлогодоо бид итгэх хэрэгтэй. Бид нар бидний өмнөөс Монголыг хэн ч хөгжүүлж өгөхгүй байхгүй. Ямар ч хүчрхэг орн бай, хэн ч вэ бидний өмнөөс Монголыг хөгжүүлж өгөхгүй. Тийм учраас монголчууд одоо бид яг энэ газар нутгата, яг өнөөдрийн байршил дээр бид ямар юм үйлдвэрлэвэл, ямар юм монгол хүн хийвэл бид дэлхийн зах зээл дээр гарч болох вэ? Хаана хүрч болох вэ? Тэгээд ямар байдлаар бид нар энэнийг ашиглавал эргээд Монгол санхүүгийн одоо ийм төв болж болох вэ? Дэд бүтцийн хувьд ийм төв болж болох вэ?
бид нэр хоёр хөштэйгөө сайхан харилцаагаа улам идэвхтэй үргэлжлүүлээ. Бусад улс орнуудтай ч энэ харилцаагаа улам идэвхтэй үргэлжлүүлээ. Ерөөсөө энэ төвийг сах бодлого гэдэг чинь боломж биш юм уу? Энэ чинь нэг хэрэгсэл биш юм уу? Монголчуудын ашиглах ёстой хамгийн чухал хэрэгслийн нэг биш юм уу? Өөртөө итгэж зүтгэх. Тэгээд өөртөө итгэж босч ирэх. Гэсэн ийм хөгжлийн бол би бол энэ нэг бүр ийм өргөн утгаар нь харж байгаа. Тийм учраас энэ өргөн утгаар нь харж тал талаасаа одоо ингэж ярилцаж ингэж явъя. Тэгээд энэ асуудлаар бид нар улсын хурал дээр хуулийн төсөл оруулж үс ярилцсан. Тэр үеэр нээлттэй олон талаас нь ярилцах бах. Манай залуучууд ч гэсэн ярилцах бах. Энэ бол асар том боломж шүү. Магадгүй Монголын 100-аар ярих хөгжлийн тухай ярьж байгаа. Өнөөдөр Монгол хүн бүхэн Монгол орны тусгаар тогтнол эрхчлөө тийм ээ. Бие даасан байдал хөгжил дэвшлийн тухай санаа зовж явдгаа да. Монгол улсын ерөнхийлөгч бол хамгийн их энэ асуудлын төлөө санаа зовно одоо үүргэн. Тийм учраас би ерөнхийлөгчөөр сонгогдоод энэ тухай бодож эхэлж л байсан. Тэгээ би зарим хүмүүстэй санал сольж исэн, судалгаа хийлгэж исэн, олон зүйл судалсан, олон чиглэлээр ажилласан. Үнэхээр явж явж над дээр орж ирэл. Ерөнхийлөгчөө наач ёсны миний хүсэн хүлээж исэн, миний бодож исэн өмнө яриад явж өгдөггүй нэг ийм шалтгаанаас болоод зогсцсон юм бодлого шүү дээ. Та үнэхээр энэ бодлогыг барьж авлаа, энэ бодлогыг гаргаж идэлээ, баярлалаа, энийг цааш нь авч явъя гэсэн хүмүүс нь бол ихэнх нь байгаа шүү. Тийм учраас тэр ихэнхийн дуу хоолой нь магадгүй сонсогдохгүй байж магадгүй. Тийм учраас би бол энэ Монголын тусгаар тогтнол эрхчлөлөөг баталгаажуулах Монгол хүн бие биендээ найдаж, бие биенээ дэмжиж хөгжөхд магадгүй энэ Монголын хөгжлийн бүр философи, Монголын хөгжлийн үзэл баримтлал, Монголын хөгжлийн амин судас энэ дотор байж аж болох юм аа би бол байгаа гэдэгт итгэж байгаа. Бас нэгэн зүйл юу гэхээр үндсэн хуулийг өөрчлөх ёстой ясгүй гэд бид нэр маш олон жил бид нэр мэтгэлцлээ. Тэгэхээр чинь Америкт бол гал цэвсгийнхаа хуулийг нөгөө нэг өөрчилж чаддгүйг юм нь болохоор үндсэн хуулиндаа тусгагдцсан. Аа тэгээд бас болж байгаа юм шиг болохгүй юм шиг бас юм том мэдээж дебет өрндөг тийм ээ. Таны хувьд бол бид нэр үндсэн хуулийг өөрчлөх цаг болсон болов уу? Үндсэн хуулийн дээр гараа тавьж тангараг өргөсөн хүний хувьд үндсэн хуулинд орох гэж байгаа энэ өөрчлөлт зөв буруу юу? Эний хийх ёстой юу үгүй юу гэдэг хамгийн сүйд магадгүй бодох ёстой хариуцлах хүлээх ёстой хүмүүс бол ерөнхийдөө гэж би өөртөө боддог. Тийм учраас өнөөдрийн энэ батлсан байгаа үндсэн хууль бид нар тогтвортой тууштай цаашаа мөрдөд явах хэрэгтэй. Монгол улс өнгөрсөн 25 жилд олсон ол дамжилт гэж байдг бол нилээд олон зүйл энэ үндсэн хуультай холбоотой байна. Гэхдээ зайлшгүй өөрчлөх шаардлагатай ийм үе ирж иж магадгүй. Ямар өөрчлөлт вэ? Энэ тухай би хурал дээр маш тодорхой санал хэлсэн. Ерөнхий сайд гэдэг хүнийг энэ засгийн газрынхаа үйл ажиллагааг л үр бүтээлтэй, хурдтай, чадвартай болгоё. Энэ их хурлаас сайдуудыг томилтгийг болиулъя. Ерөнхий сайдын томилолт өгье. Ерөнхий сайд нь ямар сайдыг хэнийг авч тухайн одоо салбарыг хариуцуулах уу? Хэн гэдэг чадварлаг, хэн гэдэг мэрэгжлийн хүнээр удирдуулах уу гэдгийг ерөнхий сайд нь шийдэг. Ажиллаж чадахгүй байгаа бол тэр хүнтэйгээ ерөнхий сайд нь хариуцлах тооцдог болё. Дэлхийн парламентийн засаглалтаа гэдэг юм уу, ардчилсан гэж ярддаг ихэнх улс орн ийм байна. Зарим газар бол тэр хаана ерөнхийлөгч нь батлаад дэмжиж явдаг байна. Одоо ерөнхийлөгч нь тэгнэ гэвэл элбэгдэрж ярих авах гэж ингэж бодож магадгүй. Тийм учраас их хурлаа ерөнхийлөгчтэй танилцуулаад ерөнхий сайд нь шийддэг эрхийг өгчээ. Эхлээд хэдүүлээ энэ гүйцэтгэх засаглалынхаа үр бүтээлтэй тууштай тэр үйл ажиллагааг хариуцлагатай үйл ажиллагааг л гаргаад ирээ. Энэ асуудлыг магадгүй үндсэн хуулинд өөрчлөлт оруулж шийдэх шаардлагатай бол өөрчлөлт оруулж шийдэхэд ерөнхийлөгчийн зүгээс би оролцоход бэлэн байна. Ерөнхийлөгчийн засаглалын талаар таны бодол. Ер нь бол яваагүй юм сайхан гэж ярьдаг. Тэгэхээр заавал тийм юм руу бид нар орох хэрэггүй. Хичнээн ч явсан гэсэн энэ зов зүдэрч явж байгаа энэ замаа бид нар улам төгөлдөржүүлээд энэ гүйцэтгэх засаглал энэ бүх зүйлээ парламентийн засаглалтай улс орнуудад байдаг тэр одоо зөв голтролд нь оруулаад хийгээд явъя. Магадгүй монголчууд зарим нэг зүйлийг илүү хийхийн төлөө явж болно шүү дээ. Зарим нэгэн зүйлийг бид нар заавал араас нь дагаж явах хэрэггүй. Тийм учраас миний байр суурь бол тодорхой. Явж ирсэн замаа, явж байгаа энэ юм ал улам төвлөрдөржүүлээд сайжруулад явах хэрэгтэй. Мэдээж маш олон хүн одоо манай улс төрчдийн байгаа байдалд сэтгэл дундуур явдаг. Тэгэхдээ юун дээр гэхлээр үхрийн одоо эврийг шуудаанд хийсэн юм шиг л бүгдээр эвлж чаддгүй, нэгдэж чаддгүй тийм байд. Ийм зовлон одоо бид нэг их 20 хэдэн жил туллаа шүү дээ. Энийн оронд нэг хүнээр өдөрдүүлээд явсан дээр юм шүү. Ерөнхийдөө чинь засаг. Ер нь бол зовлон биш. Энэ бол нэг талаасаа.
нэг талаасаа бидний туулах ёстой зам. Харин монголчууд хэцүү зам сонгож авсан гэдэг нь үнэн. Бид нар амархан зам сонгож авъя гэвэл нэг хүн битгээд хөвзөйгээ түнд даатахад явхал байсан. А бидний хэцүү нь юу вэ? Хүн өөрөө өөрийнхөө амьдралдлыг эзэн болохдоо хэцүү байгаа шүү дээ. Ер нь бол тухайн айл өөрийнхөө амьдралыг л тэр төр засаг ерөнхийлөгч хэн байна? Хамаагүй л аваад явчихдаг. Тийм л чадвартай л болчих ёстой байхгүй юу? Ястад тэнд ерөнхийлөгч нь солигдож гэнүү солигдохгүй нь засаг нь солигдож гэн солигдож гэн ямар хамаа байна тийм ээ. А гэтэл тэдний явуулж байгаа муу бодлого амьдралд нь тусаад байгаа бол энэ асуудал болж байгаа юм л. Тэгэхээр уг нь төр засгийн бодлого тэр хүмүүсийнхээ одоо хөрсөн амжилтыг улам сайжруулэл нөхцөлийг сайжруулэл ингээл явах юм л бодлоготой байх хэвээр. Ер нь жирийн иргэн хүний хамгийн аимшигтай одоо зүуд юм уу хамгийн аимшигтай чихэнд сонсогдох үг бол би төрөөс явж гэн чам туслахаар ирлээ гэдэг үг шүү дээ. Чи тим хэмжээнд өөрөө амьдралаа авч явж байгаа болвол те төр чиний амьдралыг менежмент хийх хэмжээнд авч явж байгаа болвол хувь хүний л асуудал хувь хүний муу гэх шүү. Тим учраас үнэхээр одоо чи хөдөө орон нутгийн малчид яаж амьдарч байна? Ер нь тэр засагт хэм байна, ямар сайд солигдож байна тэднэрт бол үнэхээр асуудал биш байгаа шүү дээ. Ихэнхд нь амьдралаа аваад сайхан явж байгаа улсуу тийм ээ. Ер нь Монголын нийгэмд амьдралаа тэгээд аваад явж байгаа айл өрх хүмүүс олон л байгаа шүү дээ. Зүгээр л жирийн ажлаа сайн хийгээл цалингаа аваад тэр бизнесээ сайн эрхлэл явж байгаа улсууд байгаа шүү дээ. Одоо жишээлбэл чиний амьдрал хурч ирээд ерөнхий сайд хажуучны өрөөнд орж ирээд би ч юм туслахаар ирлээ гэд ингэвэл одоо яах вэ тий? Энд туслах гэж гэнүү хорлох гэж гэнүү. Би таны тусдаа тусгүй би амьдралаа аваад явж байгаа л гэж хэлнэ үст дээ. Ер нь бол энэ нийгэм рүү орох штеп. Тэгэхээр бидний зовлонгийн бас ихэнх нь бид өөрсдийнхөө хувьцааг хариуцдаг болсонд байгаа. А гэхдээ энэ нь өнөөгийн улс төрийн албан тушаалтнуудыг өнөөгийн одоо Монголын төрийн албанд байгаа хүмүүсийг хариуцлагаас чөлөөлөх үндэслэл биш л дээ. Тэгэхээр миний дараагийн асуулт бол энэ олон нийтээс ялангуяа манай Twitter хэрэглэгчдээс ирсэн асуулт. Маш хамгийн олон давтагдсан асуулт учраас би одоо танаас асуух гэж байна. Тэгэхээр та ерөнхийлөгчийн ажлыг өгсний дараа таны дараагийн төлөвлөгөө юу бэ? Одоо хүмүүс таныг асууж байгаа даа. Нүүбд очиж ажиллах гэж байна уу? Эсвэл та өмнө хэлжсэн би зүгээр ингээд багш болноо ч гэдэг юм уу ингээд ярьжсэн. Яг аль нь вэ? Ер нь бол өнөөдөр ажил дуусаагүй хаа дараагийн төлөвлөгөө ярих бол буруу юм байна. Энэ хүмүүс буруугаар ашигладаг юм байна. Тийм учраас би энэ үлдэж байгаа хугацаанд сайн ажиллана. Хийх ёстой ажлаа хийхин төлөө зүтгэн юу хийх ёстой вэ? Ямар хууль оруулах ёстой вэ? Ямар бодлого хэрэгтэй вэ? Монголд юу гүйлгэж чинь би мэдчихэв. Би үнэхээр мэдчихэв. Ард иргэд минь энэ хэлж өгч байгаа. Хүмүүс хэлж өгч байгаа. Бидний амьдралын туршлага хэлж өгч байгаа. Би энэ ажлуудыг хийн. А шаардлагатай бол одоо улс орон дуудсан цагт эргээд энэ улс орон эх орон ард түмний төлөө зүтгэхэд бэлэн. Энэ нэг хэлчихье. Одоо ингэж яваад өгнө гэсэнгээ зарим нь бол энэ нэг ян зүрээр ашиглаад байгаа. Ямар ч нөхцөл байдалд, ямар ч байдлаар энэ улс орон ард түмний төлөө зүтгэж болно шүү дээ. Ер нь бол заавал ерөнхийлөгч байх албагүй байх, заавал улс төрийн албан тушаал хашиг албагүй байх. Шаардлагатай бол хашигч тийм шаардлага гарч ирж магадгүй. Би зарим хүмүүст маш их итгэж ирсэн, аваад явж чадах байх гэж бодож ирсэн. Зарим талаар харахад бол үнэхээр ихтгэл эвдэрч. Би нэг юм хэлье. Бид нар бол залуу үеийг дэмжих хэрэгтэй. Шинээр гарч ирж байгаа үе дэмжих хэрэгтэй. Өмнө очиж байгаа тэр улсууд нь ажил албан тушаалаа өгөөд явах хэрэгтэй. А гэхдээ энэ 25 жил дотор явсан тэр хүмүүс чинь дандаа муу хүмүүс байдаггүй маа. Яг тэр юмны дотор нь хутгалдаж явсан хуучжуул чинь харин магадгүй тэр залуучуудаас илүү шинчлэл, илүү өөрчлөлтийг хийх бодолтой байдгийн шүү. Энэ бол хангалттай. Энийг дуусгах хэрэгтэй. Одоо бид энэ асуудлыг шийдэх цаг болсон гэж хэлж чаддаг тэрний төлөө тууштай зогсч чаддаг улсууд бол магадгүй тэр хуучжуулын дундаас гардаг. Залуу хүнд байдаг л алдаа шүү дээ. Бидний нөгөө 20-тай байхад, бидний 27-тай байхад, 30-тай байхад, 40-тай байхад гаргасан алдааг давтаал дахиад хойноос явна. Ихэнх 80-90% нь тийм замаар явна да, тийм ээ дээ. Тэгэхээр энэ үйл ажиллагааг зөв үйлдүүлж явах хэрэгтэй. Ер нь хүн өөрөө энэ улс их орон ард түмнийхээ төлөө би хаана байвал илүү сайн зүйлийг авчирч чадах вэ? Магадгүй би төрөөс хол байвал сайн зүйлийг авчирч чадах тийм хүн байж магадгүй. А төр ард түмний төлөө зүтгэхэд бас авчирах тийм одоо хүн байж магадгүй. Гэхдээ энэнийг олон түмэн одоо өөртөө нэгдүгээр итгэх ёстой. Тэгэд олон түмнийхээ бас тэр байр байдлыг харах хэрэгтэй. Ийм учраас тийм амархан одоо яваад өгөхгүй. Мэдээж энэ ерөнхийлөгчийн хугацаа бол хугацаатай юм. Дараа чи одоо ерөнхийлөгчийн сонгуулиар өөр ерөнхийлөгч гарч ирэх нь ойлгомжтой. Энэ хоёр дахь хугацаагаараа дуусдаг шүү дээ. Тэгэхээр тасаа хэллээ л дээ. Юу дахиад 2 жилийн хугацаа байна. Болоогүй ээ тэр талаар ярих болоогүй гэж тийм ээ. Тэгэхээр үлдсэн хугацаанд та
төрийн тэргүүний хувьд юм уу? Одоо энэ аюун дээр ямар ажлыг нэг хийчих юмсан? Энийг л би нэг хийчих юмсан гэж бодож байгаа том том ажлууд бас төртөөч. Зөндөө олон ажлууд байна. Сая их хурдын чуулган дээр би хэлсэн. За нэгдүгээр хэдүүлээ энэ төрийг улс төрийг хариуцлагатай болгоё. Энхийн тулд энэ улс төрийн намынхаа хуулийг батлая. Би энэ улс төрийн намын хуулийг 25 жилд энэ дотор нь хутгалдаж явсан хүний үед нам гэж юу гэдгийг, ямар бантан хутгадгийг, ямар сайн юмд хөргөдгийг, юуны төлөө нэгддгийг, нэгдээд эхлээд сайхан хүсчээсэн юм нь яаж муухайгаар одоо төгсдгийг энэ бүхнийг би маш сайн мэднэ. Ийм учраас би тэр намын хуулийг хараад бусдын оруулахыг түлхээд оруулах юм хүсэлгүй байгаа учраас би оруулж байгаа. Энэ Монголын төрийн албыг төрийн алба шиг болгоё. Энэ төрийн алба гэдэг энэ одоо явж ирсэн өнгөрсөн хугацаанд давтсан энэ зүйлүүдийг зогсооё, алга болгоё. Энийг хуулиар түүний хэрэгжилтээр алга болгоё. Энэ дээр нь олон нийтэд хамтарч ажиллая. Төрийн албаны хуулийг өргөн барьсан байна. Тэр улс төрийн хариуцлага, нэг улс төрийн албан тушаалтнуудаа хариуцлага тооцох тэр хуулийг оруулъя. Нэг бол нэг өндөр албан тушаал дээр томилогддог гараад явахдаа, нэг бол шоронд ордог, нэг бол өөр тишээ явдаг. Энэ юм а болио. Дунд нь ёс зүйн хариуцлага гэж байна. Дунд нь улс төрийн хариуцлага гэж байна. Тухайн албан тушаалыг хашаад тодорхой одоо алдаа дутагдал гаргаад тодорхой одоо гэмт хэрэгт шийдэгдэх юм бол дахиж тэр албан тушаалд эргэж ирдэг байдаг тэр хугацааг нь одоо ингээд зогсооё. Болиулъя. Хаая гэл олон зүйл байгаа. Энэ бүх зүйлүүдийг нэггээр хэлвэл Монголын төрийг хариуцлагатай болох чиглэл рүү энэ тавьж байгаа зорилгоудаа хэрэгжүүлэхин төлөө би явна. Тэр гүйцэтгэх засаглалыг идэвхтэй сайн болгоё. Үнэхээр өнөөдөр Монголын улс төр дотор юу нь болохгүй вэ? Яавал засч болох вэ? Эннийг бол ерөнхийд нь бүр дотор нь тэр одоо нарийн ширинтэй нь би бол мэднэ гэж хэлнэ. Тэгэхээр бид хоёр ярилцлага. Энэ төлөө бол ажиллана. Ярилцлага дуусах 5 минут үлдсэн байна. Тэгэхээр ер нь бол ер нь таныг одоо тань дэмжлэх хэрэгтэйг үл танд яг ямар дэмжлэх хэрэгтэй? Мэдээж ард түмний дэмжлэг, мэдээж олон түмний дэмжлэг. Би нэг юмд итгэдэг. Үнэхээр энэ олон түмний дэмжлэгийг түшиглэх хэрэгтэй. Нэг юмд хязээч эмзэгэлдэг. Одоо муугаар хэлүүлэх, гүтгүүлэх, янз бүрээр хэлүүлэх, тэр тусмаа зохион байгуулалтаа байгаа ч гэсэн нөгөө талаас нь олон түмний дэмжлэг хэрэгтэй, олон түмний итгэл хэрэгтэй. Энэ олон түмний итгэлээр л би юм явж байгаа. Намайг төрөөл өсөөл одоо дунд сургуульд үүж явж байхад намайг манаа аав ээж мал нүттэй хөөхөд вэ малчин болгоно л гэж ярьдаг байсан. Би малчин ингээл малаа одоо малаа хөвчилж авцсан ингээл явж явах байсан байж магадгүй ингээд явсан бол магадгүй одоо Монголд илүү хэрэгтэй ч байсан байж магадгүй. Нөгөө талаас нь харах юм бол хүмүүс бас энэ хүн гарч ирээд улс төрлөө ороод 90 оноос тэр цэргийн сэтгүүлчээс ахуулаад ингэж явсаар байгаад ийм зүйлийн төлөө яваад бас ийм юмд одоо хүч хөдөлмөрөө зориулж чадлаа гэж үнэлж байгаа бол үнэлэх асуудал. Гэхдээ өнөөдрийн үнэлэмж бол хамаагүй л дээ. Энэ бол ард талд нь. Үнэхээр тэр 100-ны дараа, үнэхээр тэр хідэн үеийн дараа яригдах, тэгээ тэрнийг авч явах, тэр хөвзөний гол одоо тэр улаан шугам болсон тэр асуудлуудыг шийдэхэд хүчээх ёстой шүү дээ. Тэгэхээр энэ одоо хариуцлага бол надад байгаа. Би үүнийг маш сайн ухамсарлаж байгаа. Ийм эрч хүч, ийм боломж надад байгаа. Тэгэхээр одоо нэг юм одоо манад олимп болох гэж байгаа юм шиг бэлдэж байгаа нэг юм байна л да. Тэгэхээр асамын хорл одоо тун утахгүй боллоо. Энэ бол Монгол хүн болгоны бас санаа зовж байгаа. Бас бусдын өмнө бид нэр ямар гэдгийг айтайхан харуулчих юм гэж хичээж байгаа цаггүй. Энэ харамсалтай мэдээж эдийн засгийн бас хүнд үйд тулгарч юм л да. Асамын бэлтгэл хэр амжилттай явж байгаа. Нэр уурхаар ясуугар гэдэг Монгол хүмүүс энэ дээр манай ард дээр гэдээ ингэж санаа зовж ингэж хаад би бол туйлих баярлж байгаа. Гайгүй явж байгаа. Болно. Болдгол урал шүү дээ. Бэлтгэлээ хангаад төр засгийн зүгээс шалтгааллах шаардлагатай зүйлүүдээ хийгээд хувийн хөвшил усад олон нийтэдээ ажиллаад хийж болно гэж бодож байгаа. Монголчууд өөрийнхөө байгаа байдал сайн сайхан зүйлээ бид нар харуулахыг хичээн мэдээж бид нар муу зүйлээ нуухгүй. Тэгээ тэр хоёр твийн үдирдэгчд ирээд уулзаад явах хөлтэй тийм ээ. Монголч нь хоёр тв дамнасан их гүрэн байгуулж явсан улсан шүү дээ. Одоо хоёр твийн тэр үдирдэгчд Монголын энэ нийслэлд ирээд уулзна гэдэг чинь бас л бэлэгдэлтэй сайхан ийм зүйл аз завшаантай хэрэг. Тийм учраас энэ ажлыг бид нар хийх л хэрэгтэй. Энэ ажлыг хийнэ гэж л бид гараа үзтээ. Ийм төвшөнд хөргнэ, ийм хурл авчир чаднаа л гэж гараа үзтээ тийм ээ. Монголын нэрийг дэлхийд таниулнаа, таниулж чаднаа, үүний чинь төлөө явнаа гэж би хэлжсэн тэр үгэндээ л явж байгаа. Тэрнийхээ төлөө л зүтгэж байгаа. Түүнээс биш энд гавья байгуулсан юм уу, их мундаг юм хийсэн юм ерөөсөө байхгүй. Аль ч орнд хийдэг улс төрчдийн одоо хийдэг хүрдэг л амжилт шүү дээ. Тийм учраас энэ одоо хөрсөн энэ амжилт бол манай ард түмний нийт хүмүүсийн л амжилт. Тэгэд энэ нэг аль болох л сайн хийгээл боломжоор л чадлынхаа хэрэгэл зүтгэх болно доо. За баярлалаа. Тэгэхээр
Манай телевизэд анхудаага хүрэлцэн ирээд манай хар арцэг нэвтрүүлгийн урилгыг мань хүлээж авсан танд их баярлалаа. Би бол одоо олон төмөндөө ард иргэддээ л баярлж явдаг. Одоо нэг жирийн малчны ийм хүүхэд нэг 8 одоо эрэгтэй хүүхдээ илэл отхон хүүхэд шүү дээ. Тэгээд ард төмнийхөө дэмжлэгээр ингээл өдөө болтол ингээд явлаа. Тэгээд энэ ихтгэл зүтгэлээр явсан. Анхудаа л ардчилсан холбооны цуглаан хөтлөөл гарч яхад л одоо хүмүүс за энэ хүүхэд одоо ер нь цуглаан сайн хөтлөх хүүхэд байна шүү. Энэ сайн залуу байна. Ер нь ингээд цааш цаашдын цуглааныг одоо ингээд хөтлүүлнэ. Ер нь хэдүүлээ хамтарч ажиллана гээл. Ингээл эргэн тойрныхоо хүмүүсийн дэмжлэгийг хүлээгээл эсэргүүцэгч улсууд байсан л да. Ингээл явсан. Би нэг л юмд баярлж явдаг. Би өрсөлдөөн дундуур л явсан. Би ямар нэгэн татаасаар, ямар нэгэн түлхээсээр гарч ирээгүй. Би ямар нэгэн албан тушаалд очисан бол би өрсөлдөөн дундуур л гарсан. Би хэцүү замын сонгож гарч ирсэн. Тэгээ би хилдэг надтай өрсөлд. Тэгэл надаас илүү байгаа илүү хийж чадах улсууд тэр ажлаа хийгээл явах хэвээр. Тэр эрхийг бид нар ард түмэндээ, олон түмэндээ дандаа олгож явах хэвээр. Тэгэхээр ингэж үргэлж одоо дэмжиж хамтарч ажиллаж ингэж зүтгэж ирсэн одоо ард иргэддээ баярлалаа. Тэгээд энэ хүмүүсийн хэлж ярьж байгаа зүйл өмнө тавьж байгаа асуудалд багч болов нэг хөв нэмэр оруулчих юмсан. Нэг сайн санаачлаг гарч байгаа бол түүнийн багч болов дэмжичих юмсан гэсэн ийм л одоо бодолтой явдаг. Болондоо ер нь бодож одоо зүтгэж нэг зориг тавиад зүтгэхэд бол монголчууд хөрдөг штэ. Бид нар чаднаа, бие бинийгээ дэмжих хэрэгтэй тийм ээ. А гэхдээ төрийн ажилчин бас хэцүү. Одоо нэг талаар ингээд бие биенээ дэмжиж хамтарч ажиллах хэрэгтэй, ив нэгдэлтэй байх хэрэгтэй гэдэг би өөдөөс нь хэлдэг. Ив нэгдэл чинь шудраг гэсэн цоорлох ёстой шүү дээ. Шудраг ив нэгдлийг хэдүүлээ цааш нь бэхжүүлээ. Шудраг гэсэн цоорлсон ив нэгдэл байя. А бас буруу болохгүй зүйлтэйгээ тэмцээ. Төрийн ажил тийм хэцүү шүү дээ. Нэг талаар сайн хүмүүсийн хүсэн хүлээж байгаа тэр ажлыг хийдэг, нөгөө талаар үнэхээр хүсэхгүй байгаа тэр ажлыг тэр ард түмний нэрийн өмнөөс тэр хог, тэр юмтай одоо түүнийг шүрдэх, цэвэрлэх тэр ажлыг хийх хэрэгтэй болдог. Тэгэхээр энэ ажлуудаа хамтраад бие биенийхээ дэмжлэгээр хийхэд болноо. Монгол улс хөгжнөө. Аажмаажмаар цаашаа Монголын ирээдүй улам одоо баталгаатай сайхан болно л гэж хэлдэг. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлгээр Монгол улсын ерөнхийлөгч цахагийн элбэгд орж оролцлоо. Ингээд үзэгч бүхэндээ баярлалаа. Дараагийн хар хайрцаг нэвтрүүлэг хүртэл баяр та. За баярлалаа. За.